За хай туках. Хей. За юу вэ? Шинэ 7 хоногийн минь энэ 7 хоног чинь зөндөө зүйлс болоо. Таны ажил ажгүй юу? Ажилласан. Энэ 7 хоног чинь технологийн хорхоотнуудад зориулсан маш олон зүйлс болох шиг болоо те. Яг өнөөдөр байна уу? Хоёулын бичиж байгаа өдөр Google-ийн нөгөө Genie 3 паблик болж байгаа шүү дээ. Тийм. Хоёул өнгөрсөн дугаарууд дээр бас хальт ярьчихсан. За тэгэхээр энэ 7 хоног ер нь ямар мэдээнүүдтэй байна гэдгийг танилцуулах юм бол. За дөрвөн сонирхолтой мэдээ бэлтгэсэн байгаа. Эхнийх нь болохоор алт $5,000 гарсан байна. За энэ нь юу болов? Энэ маш сонирхолтой мэдээ гэж бодож байна. Хоёр дахь мэдээ болохоор улс орнууд насанд одоо хүрээгүй хүүхдүүдийг social media буюу одоо Instagram те эднийг хэрэглэх одоо тэрэн дээр хориг тавьсан байгаа. Австрали бол аль хэдийн хоригоо тавьсан. Тэгээ бусад орнууд бас одоо араас нь орж байгаа шиг байна. Тэр талаар ярина. Гурав дахь мэдээ болохоор Tesla дөнгөж сая 4 дахь улирлынхаа тайлан гаргалаа. Тэгээ мөн XAI компанид $2 тэрбум хөрөнгө оруулалт хийнэ гэсэн байсан. Тэр талаар ярина. За тэгээ дөрөв дэх мэдээ маань болохоор Amazon компани нэмээд 16,000 ажилчтай ингээд хасан явуулсан байна. За тэгээд энэ талаар хоёлаас ярилцъя. За тэгвэл шууд үндсэн дөрөв мэдээрийг орцгоё. За тэгээ. Хамгийн ихний мэдээ бол хүн болгоны сонирхлыг татсан. Сүүлийн 14 хоногт бол нэлээд бас олонний анхаарлыг татсан мэдээ боллоо. Энэ бол алтны ханж $5,000 бол давсан байгаа. Тэгээ энэ сэдвийн хоёлаа шууд ярилцаад эхлэе. Хоёлаа бүр яг сэдв рүү орохоос өмнө миний зүгээр бодоод байгаа юм нь ер нь одоо ер нь эрт дээр үес гэх юм уу алтны үнцнийг яаж тодорхойлж ирсэн юм бэ те яаж ингээд бүр оргуу хаос $0 одоогийн $5,000 хүртэл эхэлж одоо үнэн өсөх боллоо те тэр мөчлөгүүдээс ярих юм бол за чамд нь алтаа гоё. Алтаа гоё юу алтаагүй сонирхолтой байлээ. Ерөнхийдөө бас сүүлийн хоног иймэрхүү мэдээ маш их гарч байгаа учраас бас нэлээд сонирхож уншиж үзлээ. За тэгээд зөвхөн чиний эхний асуултанд хариулахад алт 0-оос яаж $5,000 хүрсэн бэ? Эсвэл илүү сонирхолтой асуултанд эхлээд хариулахад алт ер нь хамгийн ихэнд одоо бидний мэдих одоо үед те алт ер нь хамгийн анх яаж одоо үнэлгээгээ авч байсан бэ? Алт гэдэг чинь яг өөрөө бол ингээд нэг тийм одоо металл гэхдээ нэг хэрэглэгдэх нэг тийм utility бол ингээд бас байхгүй шүү дээ тий. Тэгэхээр энэ чинь яг хүний одоо belief гэж байгаа хөө. Хүний ер нь итгэл дээр суурилж алт гэдэг алтны чинь одоо үн тогтоогдоод байгаа гэж яг хүмүүс хард юм билэ. За тэгээд ер нь хамгийн анх алт болохоор 1 оунс гэж яриад байгаа байхгүй юу? 1 оунс нэг 35 грамм юм уу? Тэр 30 хэдэн грамм байла. Ямарсан 1 оунс алтны үн болохоор $35 байсан билээ. Тэр $35 хизээ байсан бэ гэхээр нэг 1970 он гэж байгаа. За тэгээд яагаад алтны үн $35 дээр ингээд байдаг байсан бэхээр тэр үед болохоор фиксд байсан байхгүй юу? Ингээд дээшээ доошоо биш. Эвцэлтгүй яг $35 дээр тогтоогдсон байсан. Тэр үед яагаад тэгсэн бэ гэхээр тэрнээс өмнө дахиад нэг жоох явах хэрэгтэй 1945 он буюу Дэлхийн 2 дугаар дайн болсон. Дэлхийн 2 дугаар дайн болж өнгөрсөн, дууссан. Тэрний дараа дэлхий дээрх хамгийн одоо хүчтэй гүрэн бол Америк нэгдсэн улс болсон. Тэгээд яг Дэлхийн 2 дугаар дайны үеэр Америк нэгдсэн улс одоо өөрсдийнхөө бүх тусалцаануудаа бусад орнуудад ингээд түгээж авахад бусад орн Америкаас нэлээд их одоо зээл авсан юм шиг байгаа тийм. Тэгээд тэр зээлүүдийг авахтаа болохоор оронд нь өөрсдийнхөө маш их одоо алтуудыг Америкт өгсөн байгаа. Тэгэхээр Америк Дэлхийн 2 дугаар дайнд дуусны дараа маш их хэмжээний алтны нөөцтэй болсон байсан байгаа байхгүй юу? За тэгээд Дэлхийн 2 дугаар дайнд дуусны дараа Bretton Woods гэдэг agreement болсон. Тэр agreement дээр болохоор тухайн одоо дэлхийн улс орны бүх одоо том төлөөлөгчдийг авчраа тий тэрэн дээр одоо англичууд, францчууд одоо хэм байдیں۔ Тий тэдний бүгдийг авчраа. За үүнээс хойш гэх юм уу тий энэ мөчөөс цааш дэлхийн хамгийн одоо чухал одоо reserve currency гэх юм уу те тэр одоо currency бол доллар байна. Тэгээд та нар буцаад өөрсдийнхөө одоо central банкуд гэдэг байгаа шүү дээ те төв банкуд болохоор энэ долларыг одоо хадгалах хэрэгтэй өөрсдийнхөө одоо юунд reserved те тэгтээ доллар болгон болохоор алттай юутай уялдаатай байгаа. Тэгэхээр буюу одоо 1 ounce of gold гэх юм уу те 1 ounce алт болохоор $35-тай тэнцэнэ. Тэгэхээр central банкуд төв банкуд болохоор алтуудыг долларыг болохоор хуримтлууллаа. Тэгээд тэрийг хизээч буцаад Америкт очиод
$35 болгонд одоо 1 ounce gold-ыг буцаад авах хэрэгтэй байдлаар ийм одоо систем гэх юм уу хамгийн анх үүссэн байгаа байхгүй юу. За тэгээд ингээд амьдрал сайхан байлаа. Ингээд тэ эдийн засаг гэдэр сайн байлаа. Ингээ явлаа гэсэн чинь 1970 он болсон байгаа байхгүй юу. Тэгээд 1970 онд юу болсон бэ гэсэн чинь ууг нь бол одоо theoretically те Америк улс чинь өөрийнхөө нийт одоо долларыг доллартай одоо тэнцвхүйц алттай байх ёстой шүү дээ. Гэхдээ Америк улс чинь өөрөө одоо долларыг принтлэх боломжтой тий. Тэгээ долларыг болохоор тухайн үед нийт байгаа алтныхаа нөөцөөсөө 4 дахин илүү принтлсэн байсан байгаа байхгүй юу. Тэгэхээр диктаторгүй тэр хоёр тэнцүү биш болсон байгаа. Тэгээд тухайн үед бас одоо Вьетнамын дайн болж байсан. За тэгээд Америк маш ихээр одоо тэрийг санхүүжүүлэхийн тулд маш ихээр долларыг принтлэх хэрэгтэй болсон тий. За тэрийг ерөнхийдөө бусад одоо төв банкуд тий мэдрээд эхэлсэн. Ерөнхийдөө за энэ бол одоо жоохон аюултай болж эхэлж байна. Бид нар бол долларт итгэл маань бол одоо буурлаа гэд Франц, Англи эдгээр бүгд буцаад Америкт очиод өөрсдийнхөө одоо долларыг нэг алт руу хөрвүүлж эхэлсэн байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө түрүүн миний хэлсэн шиг алтан 4 дахин бага нөөцтэй байсан. Тэгэн гот тухайн үеийн ерөнхийлөгч Никсон болохоор энэ gold standard буюу одоо энэ стандартыг ерөөхдөө хаалсан байгаа. Тэгэхээр доллар алт хоёр хоорондоо одоо тийм нэг уялдаа тэр уялдааг ерөөхдөө тасалсан байгаа байхгүй юу. Тэр уялдааг тасалсан чинь одоо анх 1945 оноос 71 он хүртэл алт чинь өөрөө яг ийм $35 төр ингээд зүгээр баригдсан л байгаад байсан. Тэгсэн чинь яг өөрийнх нь жинхэнэ одоо үнэлгээ нь тэр 35-аас хамаагүй өндөр л байсан байж байгаа хгүй тий. Тэгээд дараа нь 1980-ад он болсон чинь Ираны дайн болсон, Афганистаны дайн болсон. За тэгээ oil shock-уд болсон, газрын тосны шокуд болсон. Тэгээд бүх юмны одоо өндөр инфляцтай болсон. Тэр үеэр ерөнхийдөө safe haven буюу алтны үн нэлээд өссөн байгаа. Тэгээд яг энэ үед бол 1970-ад оноос $35 байсан алт 1980 он гэхэд $850 болж 2300% өссөн. Энэ бол одоо алтныхаа түүхэнд хамгийн өндөр өсөлт болсон байт юм байна. За тэгэхээр баярлалаа. Ер нь та нөгөө юуг ярьж байна те? Түүхэн үнийн нөгөө өсөлтийн мөчлгүүдийг ярьж байна. Ер нь юунаас эхэлсэн, дэлхийн 2 дугаар дайнаас эхэлсэн үнийн өсөлт бол үргэлжлүүлээд Вьетнамын дайныг хамарсан Бреттон Вудсийн системээс эхэлсэн үнийн өсөлт бол үргэлжлээд сая $800 доллар боллоо гэж ярьж байна. За тэгвэл одоо яг миний асуух гэдэг асуулт нь бол ямар одоо үйл явдал тохиолдоод энэ 5000 гэдэг үнэлгээнд ирчвэ? Ер нь ерөнхий утгаараа 5000 гэдэг үнэлгээ юуг одоо илэрхийлж байгаа гэсэн үг юм бэ гэдгийг асуух юм бол. За тийм. Тэгэхээр $850-оос өнөөдрийн $5500 хүртэл хамгийн том долларын одоо үнийн хөөрөгдөлт гэх юм уу? Одоо өсөлтүүд ингээ хараад үзэх юм бол дандаа дэлхийд даяарх одоо эдийн засгийн хямралууд ч юм уу дандаа нэг жоохон одоо хэцүү үйл явдлуудтай холбоотой байгаа байхгүй тий. $850 байсан чинь дараагийн том өсөлт нь болохоор 2000 оны нэг dot-com-ийн bubble байсан байгаа. Дараа нь 2008 оны нэг санхүүгийн хямрал financial crisis байсан байгаа. Дараа нь саяхан 2020 оны ковид үеэр бас их өссөн байгаа байхгүй юу. За тэгээд сая 2025 он гэхэд долларын үн уг нь бол $2650 байсан мөлий. 2025 оны 6 сард 2025 оны 1 сард тийм яг одоо жилийн өмнө $2650 байсан бол өнөөдөр ингээд $5000 гараа явцсан. Нийт өсөлт нь болохоор 107-оос 120% ингээд өссөн байна. За тэгэхээр чиний асуулт болохоор яагаад ийм юмнууд одоо болвоо гэж юм те. За тэгэхээр мэдээж хүн болго өөр л гэсэн бодолтой. Гэхдээ яг судлаачтай үзэж байгаа болохоор нэг хэдэн том одоо reason-ууд байгаа, шалтгаанууд байгаа. Эхний шалтгаан нь болохоор geopolitical uncertainty гэж байгаа. Тэгэхээр geopolitical uncertainty гэхээр зүгээр дэлхий дээр болж байгаа одоо хэцүү явдлууд гэх юм уу те төвхтэй явдлууд. За хамгийн ихнийх нь болохоор Америкийн талаас нь авч үзэх юм бол Америк жишээ нь нөгөө Greenland гэдэг газар нутгийг жишээ нь авьяа гэсэн тэр бол жишээ нь алтны үнийг бас өсгөхөд тодорхой хэмжээнд хүчинжил болсон бэ гэж хүмүүс хардаг.
За тэгээд Trump administration-ы одоо дэлхийд даяар зөндөө олон орнуудад нөгөө тариф тогтоолоо тий. Тэр чинь бас нэг uncertainty байгаа байхгүй юу? Тэгээд хамгийн сүүлд болохоор Канада Хятадтай ямар нэгэн дийл хийя гэсэн чинь Америкийн нэгдсэн улс шууд Канада руу 100% одоо чинь тариф тогтоох ч юм уу тий. Тэр бас алтны үнийг жишээ нь хөрөгдүүлсэн байсан. Гурав дахь нь болохоор Америкийн нэгдсэн улсын дотор болж байгаа бас зөндөө олон үйл явдал байна. Тэрнийх нь нэг нь болохоор яхаар гоо ICE тий. За тэгээ ICE одоо Minneapolis болж байгаа энэ үйл явдлууд ч гэсэн бас алтыг өсгөхөд бас нөлөөлсөн байгаа. За тэгээд дэлхийд даяар гэж харах юм бол за Ukraine, Орос тий, Palestine, Israel за тэгээд өөр зөндөө олон ийм хэцүү үйл явдлууд өнөөдөр байгаа учраас хөрөнгө оруулагч хүний үүднээс өнөөдөр илүү одоо safe haven буюу алт руу мөнгө одоо оруулахыг илүү хүсэж байна. Тэр ихний шалтгаан. Хоёр дахь шалтгаан нь болохоор мөнгөний бодлого, monetary policy. Одоо Jerome Powell гэдэг байгаа те Америк бол яг ковидын үеэр те recession хэцүү байсан учраас өөрсдийнхөө одоо бодлогынхаа хүүг жишээ нь унгаасан. Тэгээ ковидын дараа болохоор инфляц нэлээд өндөр болох үед болохоор бодлогынхаа хүүг нэлээд өндөр тавьсан байсан. Нэг хэсэг бараг 4-5% та байсан тий. Тэгээд одоо болохоор ерөнхийдөө квартер болгон ингээд багасгаал байгаа. Тэгэхээр хэрвээ бодлогын хүү багасаал байх юм бол би өнөөдөр одоо treasury буюу treasury-д би мөнгөө өнөөдөр хийх үү эсвэл би алтанд хийх үү? Хэрвээ бодлогын хүү унаалах юм бол алт руу мөнгөө хийх одоо илүү attractive болно юм уу? Ойлгож байна уу те? Тийм учраас мөнгөний бодлогоос болоод бас алтны үн нэлээд өсөд байгаа байхгүй юу? Гурав дахь нь болохоор central banks, төв банкуд. Тэгэхээр дэлхийд даяар байгаа энэ төв банкуд чинь ерөнхийдөө өөрсдийн гэсэн одоо reserveтэй байгаа. Тэр reserve нь болохоор түүхэндээ бол ихэвчлэн дандаа доллар байсан. Одоо болохоор долларт итгэлцэл ерөнхийдөө багасаад байгаа. Тийм ч учраас одоо дэлхийд даяар байгаа өөр төв банкуд өөр currency бас тийшээ одоо солонгоруулж өөрсдийнхөө reserve-ыг солонгоруулж байгаа гэх юм уу те. Very difficult те. Diversification төрөлжүүлж байгаа. Яг үнэ төрөлжүүлж байгаа. Тэрнтэй бас адилхан маш ихээр алтыг худалдаж авч байгаа. Тэгэхээр 2025 оны алт өссөний хамгийн том шалтгаан нь actually төв банк гэж хүмүүс ярьж байгаа. За тэгэхээр энэ том төв банкуд байна л да. Юу байлаа. Хятад, Энэтхэг, Турки гэх те. Энэ Турк гэдэг энэ улсууд жишээ нь энэ 2025 онд нийтдээ 1000 тонноос илүү алтыг жишээ нь худалдаж авсан байгаа байхгүй юу. Тэгээ тэр болохоор алтны үнийн өргөлтийг маш ихээр ихсгсэн байгаа. За тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор доллар өөрөө devalue хийгээд байгаа. Доллар өөрөө хүчин чадлаа алдаад байгаа. Тэгээд дөнгөж сая энэ 2026 оны 1 сард доллар сүүлийн 4 жилийнхаа хамгийн одоо бага хэмжээнд очсон байгаа 4-year low гэд. За тэгээд мөн Америкийн нэгдсэн улс өөрөө маш өндөр хүүтэй байгаа. Зээлтэй байгаа. 35 триллион даваа гарсан байгаа. За тэгээд энэ Америкийн нэгдсэн улсад өнөөдөр болж байгаа энэ ICE-аас болоод Democratic Party буюу зүүн тал болохоор одоо ирэх энэ government-ийн shutdown гэд нөгөө нэг засгийн газрыг ерөнхийдөө shutdown хийн гэж байгаа. Хэрвээ дэх юм бол доллар бас л үнэ алдах гэдэг байгаа байхгүй юу? Доллар үнэ алтахаар шууд автоматар үн нэмэгддэг. За ийм явдлуудаас болоод ерөнхийдөө доллар 5000 гарчээ гэж хүмүүс харж байна. Тэгэхээр үндсэндээ нэгдүгээрт геополитикийн хүчин зүйлс нөлөөлөд байгаа юм байна. Хоёрдугаарт ер нь хөрөнгө оруулагчид ч гэсэндээ өөр төрлийн одоо боломжуудыг хайгаад байгаа юм байна. За гуравдугаарт мэдээж төв банкны болгон үедээ уялдсан бас хүчин зүйлсүүд байгаа юм байна. Дөрөвдүгээр доллар сулраад байгаа болохоор бас нөгөө эсрэгээрээ алтны үн өсөх нэг одоо шинж болж байгаамаа гэдэг зүйлсүүдийг илэрхийлсэн байна. Тэгээд ер нь бол бас дэлхийд даяар металлын үн энэ жил өсөд ах шиг байна тий. Одоо silver-ийн үн ч гэсэн нэлээд өссөн харагдчихсан. Silver is the new gold гэдэг байгаа шүү дээ. Хүмүүс тэгж яриад байгаа. Гэтэ яг зөв нэг жүнээр нь бодоод үзэх юм бол тий. Зөв өсөлтийн хуваар нь өндөр байгаа болохоос тий. За тэгээд эцсийн асуулт нь ер нь доллар цаашаа алт цаашаа яах юм бэ? Судлаачид ер нь юу гэж бодож байна вэ? Дахиад өсөлт нь ингээ үргэлжилсээр байх юм уу? Энд чинь өсөлт нь үргэлжилсээр байх юм бол баг түүхэн дээд хэмжээний өсөлт
болчиход байгаа тий. $5,000 хүмүүс хүрнэ гэж агүй олон хүн expect хийсэн. Гэхдээ ийм хурдан хүрнэ гэж харин маш бага хүн төсөөлж байсан юм байлээ. Тэгээ алт $5,000 дээшээ гарна гэдэг чинь өөрөө psychological barrier гэж хард юм байлээ. Тэгээд ийм хурдан $5,000 гарсан нь болохоор маш олон хүнийг ерөнхийдөө санааг нь зовоож ин л да. Яагаад гэвэл алт ингэж ийм хурдтай өсөд байна гэдэг чинь бидний одоо энэ дэлхий дээр байгаа эдийн засгийн буюу санхүүгийн тогтолцоонд ямар нэгэн одоо хүмүүс санаа зовж ийн бол гэсэн үг. За тэгэхээр агүй олон институтууд байна. Goldman Sachs, JP Morgan, Morgan Stanley тэ энэ бүх институтууд ерөнхийдөө долларыг бол $5,400-аас за $8,650 хүртэл ерөнхийдөө бол одоо төсөөлж байгаа expectation-уудээр ерөнхийдөө бол гаргасан байна. За тэгээ энэ дотор нь болохоор янз бүрийн шалтгаанууд ерөнхийдөө бол гаргасан байлээ. Гэхдээ зарим судлаачид ч гэсэн одоо UBS тэ Goldman Sachs-ын болохоор bear case эдгээр дээр нь болохоор магадгүй доллар $4,400-аас $4,600 руу буцаад бас унах магадaltaй ч гэж ерөнхийдөө бол хүмүүс харж ах шиг байна. Гэхдээ эднэрийн ингээд өөрсдийнх нь гаргасан байгаа бүх ингээд шалтгаануудыг хараад үзэхээр ер нь бол алт дэшээ энэ 2026 онд бол хэрвээ одоогийн энэ нөхцөл байдал сайжрахгүй тэ дэлхий дээр болж байгаа энэ олон төрлийн одоо дайнууд ч юм уу те тэд нар бол ингээд намтахгүй. За тэгээд доллар тариф war гэж байгаа шүү дээ те энэ дайн бас ингээд зогсохгүй. За тэгээд Америкийн нэгдсэн улсын одоо дотроо болж байгаа бас энэ үйл явдлууд намжихгүй. Иймэрхүү тохиолдлууд хэрвээ ерөнхийдөө одоо болж байгаа үйл явдлууд өнөөдөр намжиж чадахгүй улам ингээд хурцдах юм бол яа харахгүй алт бол улам дээшлэнэ л гэж хүмүүс ер нь бол харж байгаа шүү гэнтэй. За ойлголоо, баярлалаа. Тэгээ энэ жил алтны илүү их хүсэлтийг одоо харж магадгүй юм байна гэж. Тийм байна. Тэгэхээр одоо ойлоо нэг хальт хэдийг авчих хэрэгтэй байна. Гэтэ нөгөө эн чинь зөвхөн алт аавна гэдэг чинь яг одоо physical хэлбэрээр нь алт авч байгаа бол ерөөсөө биш шүү дээ тийм. Одоо нэг алтны зөндөө олон ETF-д байгаа. Тэгээд бараг нийт алтны хэдэн хувьчлээ өнөөдөр нөгөө Нью-Йоркийн тэр нөгөө Federal Reserve тэр хайрны тэр доор ингээд зүгээр л байж идэг тоос хураагаал ерөнхийдөө байж байгаа. Тэгээд яг тэд нартэй ингээд нөгөө нэг юу хийцэн, тай хийцэн зөндөө олон алтны одоо ETF-д байгаа BlackRock гэдэргээд. Тэгээд би ч гэсэн хувьдаа бас тодорхой хэмжээгээр бас алт руу яг эдрийг нэлээд уншсны дараа бас сонирхол болж байна. Тий, сонирхол тодорхой хэмжээнд төрсэн. За дараагийн сэдв болохоор Tesla XAI компанид $2 тэрбум хөрөнгө оруулалт хийнэ гэсэн байсан тий. Тэгэхээр тэр талаар чи ер нь юу болоод байна тий. За Tesla буюу одоогийн Elon Musk-ийн ажиллаж байгаа ч яг Elon Musk-ийн одоо удирдах байгаа компани. Нөгөө талаас дахиад Elon Musk-ийн удирдах байгаа стартап болох XAI буюу Grok нарын хамтарсан мэдээлэлээр сая нөгөө Tesla-гийн юу гарахад хэлэх шиг боллоо. Нөгөө 2025 оны 4-р улирлын тайлан гарахад 1 сарын 18% ер нь бол XAI-д $2 тэрбум хөрөнгө оруулсан гэдэг мэдээллийг гаргах шиг боллоо. Тэгээ XAI бол 2023 онд байгуулагдсан цагаас ер нь бол $20 тэрбум одоо хөрөнгө оруулалтыг босгоно. Тэгээ тэрний Series E-ийн хүрээнд бол Tesla-гаас $2 тэрбум бол XAI Series E хүрээнд бол XAI ер нь одоо $2 тэрбум хөрөнгө оруулж авах шиг байна. Тэгээ ер нь бол Tesla бол өөрсдийн зүгээс бол стратегийн хувьд, бизнесийн стратегийн хувьд бол нөгөө жил бүр нэг 3 жилдээ нэг ч юм уу нэг мастер планаа танилцуулаад явдаг. Тэгээ хамгийн сүүлд бол 2016, 2023, 2025 онд бол нөгөө мастер план part 4 гээд планаа танилцуулсан. Тэгээ энэ дээр бол илүү нөгөө хуулийн өмнөх хүмүүсүүд дээр ярьжсэн шиг Optimus Robot-тай холбоотой мөн дээрээс нь жолоочгүй машин бүтээн физик бүтээгдэхүүнд хэмэл оюун нэг илүү ашиглана гэдэг санаануудыг бол энэ төлөвлөгөөнд танилцуулжсэн. Тэгээ энэ төлөвлөгөөнд нь ч гэсэндээ XAI багтсан гэж хүмүүс харж ирсэн. XAI ч өөрөө нөгөө large language model буюу илүү нөгөө Grok дижитал хэмэл оюун ухааныг бол илүү хөгжүүлж төсөлж байгаа. Хөгжүүлэхэд тулгарч байгаа одоо том компани. Тэгээ үүнийг ашиглаж одоо Optimus зэрэг одоо хэмэл оюун ухаан суурьтай бүтээгдэхүүнүүдэд хөгжүүлнэ гэж харсны үндсэн дээр Tesla илүү XAI-д хөрөнгө оруулж байх шиг байна. Чи бас яг тэрнтэй хажууд нь бас Tesla-гийн 4-р улирлын тайлан гарсан байсан гэсэн тий. Тэгэхээр чиний бодлоор ерөнхийдөө Tesla-гийн 4-р улирлын тайлан хэрвээ сайн уу
дундаж. За би таны одоо хажууд Tesla-гийн дөрөвдөр үлрэлийн санхүүгийн тайлан одоо дүгнэх нь бас хайшиг чинь. Гэтэ яг нөгөө олон нийтийн юугаар үзэл бодлыг би жоохон яриа гэж батсан. За зөвхөн ингээд хөнгө оруулахаас санхүүгийн талаас хоёр талаас ер нь ямар хуу байдалтай байгаа вэ гэд хэрэглэхэд бол Tesla бол илүү ер нь бол Tesla-гийн удирдлагын тайлангууд дандаа уналтаа гардаг л да. Ер нь бодоод үзэхээр тэгэхээр саяны жишгийн дагуу бол цэвэр ашиг бол өмнөх оны одоогийн байдлын үеэс бол 46% буурсан буюу 3.8 тэрбум доллар болтлоо бол Tesla-гийн цэвэр ашиг бол буурчаад байгаа. Тэнгүүд үүнээсээ дахиад автомашины борлуулалтын орлого нь 11% буурсан. Тэгээ үүнээсээ уялдаад бол Tesla юу гэж мэдэгдсэн бэхээр Tesla X, Tesla S загварын модулуудын машинуудыг бол одоо үйлдвэрлэхээр зогсооно гэсэн саналыг бол гаргаж ирсэн. Эсвэргээрээ нэг 20 гаруй орчим хувьд бол Tesla-гийн зүгээс нөгөө эрчим хүч үйлдвэрлэлтэй холбоотой хэсгийн одоо цэвэр ашиг бол эсрэгээр ингээ өссөн байгаа даа. Нөгөө талаас XAI бодоод үзэх юм бол XAI яг хөө маш том ингээ мэдээллүүдийг хийдэг ч гэсэндээ яг одоогийн байдлаар бол яг нөгөө ашиг олж байгаа юм байхгүй. Алдагдaltaй ажиллаж байгаа. Тэгээ үүн дээр нэмээд юу оруулж ийна гэдэг маань Tesla одоо хөрөнгө оруулж ийна гэдэг маань илүү XAI IPO хийх гэдэг юм шүү. Тэгээ IPO хийх юм бол эсрэгээрээ санхүүгийн нөхцөл санхүүгийн ашигаараа бодоод үзэх юм бол юу авч чаднаа. Тэгээ Tesla илүү хувь авч чаднаа, тэ ашиг олж чаднаа гэдэг юуг бол илэрхийлж байсан. Тэгээ бас нэг зүгээр санхүү гэж ярьсных зүгээр Elon Musk-ыг яриад үзэх юм бол Elon Musk ч өөрөө нэг тийм Muskonomy гэдэг одоо бүхий л софтвер тэ дээрэс нь хардвер бүхий л одоо ийм салбарт өөрийн ийм ноёрлыг тогтоох одоо чин хүсэлтэй. Тэгээ энэ хүсэл нь гэсэндээ сая XAI лөө гарч ирж хөрөнгө оруулалтын хэлбэр болж байгаа юм болов уу гэж би бас хараад байгаа юм. Тэгээд XAI 24 тэрбум долларын одоо ийм хөрөнгийг босгоод үнэлгээ нь бол 230 тэрбум долларт бол хүрж байна. Wow, crazy те. За дараачийн асуулт маань болохоор Tesla XAI руу хөрөнгө оруулаад байгаа. Тэгсэн мөртлөө Tesla-гийн өнөөдрийн одоо үүсгэн байгуулагч буюу CEO нь болохоор Elon Musk байдаг. XAI болохоор бас ижил хүн байгаад байдаг те. Тэгэхээр эн чинь өөрөө одоо бас ашиг сонирхлын зөрчлөө ерөөхдөө засаглалын хувьд те нэг компани нөгөө компани руугаа хөрөнгө оруулж जैन. Тэгсэн мөртлөө хоёр компани эзэн нь хоёулаа нэг хүн байдаг. Тэрэн дээр ерөнхийдөө Tesla-гийн талаас хөрөнгө оруулагч ч юм уу те эсвэл одоо энэ Wall Street-ээр байгаа судлаачдын хувьд ч юм уу тэд нар ямар үзэл бодолтой байх шиг байна. Ер нь энэ дээр нөгөө хамгийн эмзэглэж хүлээж авч байгаа хүмүүс нь юу хэлээд юм байна л да. Нөгөө хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагчид байд юм байна л да. Тэгэхээр яалтчгүй нөгөө нэг талаас Tesla нэг талаас XAI тэнгүүт ашиг сонирхлын зөрчил яригдах нь ойлгомжтой. Үүнтэй холбоотойгоор ер нь маш олон хөрөнгө оруулагчид шүүмжилж байсан. Тэгээ энэ ч дамжсаар 2024 онд ер нь хэд хэдэн хувьцаа эзэмшигчид Tesla-гийн тууз бол Elon Musk руу шүүхийн нэхэмжлэл гаргаад Tesla-гийн нөөц нь одоо нөөц буюу одоо Tesla-гийн суурь нь XAI-д суурлна гэдэг маань өөрөө шудраг бас зүйл юм гэж бол илэрхийлсэн байгаа юм билээ. Тэгээ үүнийг бол шүүх хүлээж авсан ч гэсэн одоогоор бол хангалттай шийдвэр өгөөгүй. Тэгээд Tesla-гийн тооцож гисэн хувьцаа эзэмшигчдийн ер нь бол хурлыг 2025 оны одоо хурлыг хойшлуулсан XAI-тай холбоотой гэж үзээд байгаа юм билээ. Буюу удирдлагын шийдвэр бол Elon Musk дээр илүү төвлөрөөд байна гэж хараад байгаа юм билээ. Тэгээ энэ дээр ч гэсэн олон нийтийн зүгээс ч гэсэндээ Elon Musk өөрөө бүх удирдлагыг гартаа авах буюу нэгдүгээрт өөрсдийнх нь планд байгаа энэ одоо хэмэл оюун ухааны бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлнэ. Тэгээ физикал биеийг хэмэл оюун ухаан руу шилжүүлнэ гэдэг зорилготой эсвэргээрээ өөрийнхөө бас компанийг өөрийнхөө одоо эзэмшиж байгаа стартапыг ашиглаад байна гэдэг маань өөрөө энэ хууль ёсны эрх зүйн сонирхол мөн үү биш үү гэдэг дээр хүмүүс ч гэсэн маргалдаад байгаа юм билээ. Гэхдээ яг одоо шийдвэрлсэн те шүүхийн байгууллага бол шийдвэрлээд энэ дээр ямар нэгэн хориг тавьсан юм байхгүй. Зүгээр олон нийт хувьцаа эзэмшигчийн зүгээс бол удирдлага нэг гарт төвлөрч гинэ гэдэг санааг илэрхийлээд байгаа юм билээ. Яг энэ тал дээр нөгөө 2021 онд би бизнесийн сургуульд сурч байхад нөгөө янз бүрийн нөгөө бизнес кейс стадинууд байдаг. Тэрнийх нь нэг нь болохоор яг энэ дээр байсан. Гэхдээ мэдээж тухайн үед бол XAI байгаагүй. Тэгвэл Tesla байсан, Elon Musk байсан. Тэгээд 2016 онд болохоор миний санджаагаар Elon Musk өөрийнхөө одоо үеэл юм уу те Kimball Musk гэсэн байсан баха. Kimball Musk гэдэг cousin тэр нь болохоор Solar City гэдэг нэг бас гарааны бизнесийн компани тавьсан. Тэр нь болохоор
B2B гэхээс илүү B2C тэрний үгс өгөхөөрэ та ямар нэгэн одоо өрхтөө одоо гэртээ яхан бол те дээрээ нэг юм solar panel ингээд тавиад тэгээд тэндээс нарны эрчим хүчний тийм тэгээд тэндээсээ болохоор electricity цахилгаан ингээд гарах боломжтой. Гэхдээ тэр нь бас тэрийг ингээд яг хэрэгжүүлээд ингээд авч явхад маш хүндрэлтэй бизнес байсан юм шиг байгаа. Тэгээд тухайн компани тухайн үедээ Solar City чинь 3 тэрбум долларын баг өртөө байсан. Тэгээд ерөөхдөө нөө bankrupt ингээ болох гээд дампуурах гээд ингээ байсан. Тэгээд баг Elon Musk-аас ингээ тусалцаа авсан юм шиг үлээ. Тэгээд Elon Musk болохоор яг өөрөөхөө одоо хөрөнгөөр тухайн компанийг одоо bailout гэдэг чинь bailout хийхгүйгээр Tesla компанийхаа хувьцаагаар Tesla компани өөрийн одоо cash flow-оор тий мөнгөөр энэ Solar City-г 2.6 тэрбум доллараар жишээ нь худалдаж авч ирсэн. За тэгээд тухайн үед бол Tesla гэдэг компани чинь өөрөө одоо цахилгаан машин үйлдвэрлэдэг компани тий. Тэгэхэд хаамаагүй одоо нарны team B2C хувь хүнд чиглэгдсэн нарны team эрчим хүчний team компани худалдаж авч байгаа нь ерөөсө чиний хэлсэн шиг хувьцаа эзэмшил бүр хинч ойлгоогүй ер нь бол тэгээд энэ бас яг ашиг сонирхлын нэг тийм том бас кейс бол тухайн үед бол болж исэн. Тэгэхээр манай хүн бол яг тэр тухайн одоо тий ерөөсө суралцаагүй мó эсвэл Elon Musk ч өөрөө нэг тиймэрхүү юм шүү те ингээд нэгнээс нөгөө рүүгээ ингээд бизнесээ шилжүүлж нөгөө бизнесээ босгодог төрлийн хүн юм биш үү бас магад байж болно те тийм шиг байна. За тиймэрхүү юм байна те XAI-ийн Grok-ийн өсөлт бас энэ жил нэлээд илүү харагдах болоо гэж байна. Grok гэхдээ хэрэг чи юу Grok хэрэгсэн үү? Би амьдралдаа ороо Grok хэрэгсэн. Ганц хоёр л хэрэгсэн. Яг хоо гэхдээ нөгөө зүгээр бодоод үзэх юм бол Grok-ыг илүү нөгөө юунд л ашиглана гэдэг юм байна л да зүгээр бодоод үзэхэд нөгөө Tesla-с гарч байгаа програм хангамжийн юуг бол хэмэл оюуныг орлуулж ашиглана гэл тэгэл нөгөө гарч ирэхдээ нэг сүртэй гарч ирсэн шүү дээ. OpenAI-ийн өрсөлдөгч болж гарч ирнэ яг үнэндээ Grok биш баг Anthropic өрсөлдөд байгаа гэдэг. Grok одоо Grok биш юу XAI чинь Twitter-тэй байгаа болохоор Twitter-дээр ямар нэгэн Grok-ийн юу тийм feature өдр юм байдаг уу? Байдаг шүү дээ. Бага нөгөө юм бичингүүд хариулт гэж үл. Ямар ч сан Grok дээр бол байгаа. XAI дээр биш. Twitter дээр байгаа. Хуучин Twitter дээр X дээр тийм. Бага нэг хариулж маруулаад байдیں۔ Чи Grokopedia-г ашиглаж үзсэн үү? Үгүй. Үгүй. Харин тийм энэ ингээл иймэрхүү юмнууд яригдаал байдаг. Гэхдээ яг нөгөө нэг хувь хүнд бас хүрч чадчихна тийм. Нөгөө хэрэглэгч хүрч чадчихна уу гэхээр ChatGPT, Gemini за тэгээ одоо нөгөө Genie 3 гарч байгаа тийм. Genie 3 Nana Banana гэдэг. Яг хоо тэгээд энэ магадгүй энэ нөгөө хэрэглэгч хүрч чадахгүй байдлаа анзаарсан болоод илүү нөгөө юу лугаа софтвер руу оруулъя л гэж бодсон баг л та. Бас тийм байна тийм. Окей. За дараагийн сэдв ер нь бол маш хил ам дагуулж байна. Тэгээд ялангуяа Reddit, TikTok дээр маш их явж байгаа харагдсан. Тэгээд нөгөө энэ би таныг сонгохдоо илүү нөгөө Австрал 16 наснаас доош одоо иргэдийг буюу хүүхдүүдийг сошиал медиа ашиглахыг нь бол хязгаарлана гэдэг юу заасан. Тэгээд хуулиндаа бүр ингээ оролцсон тий. Тэгээд энэ дээр за тий. Үндэслээд энэ сэдв орж ирсэн байх гэж ер нь хараад байна. Сэдв actually юу англиас орж ирсэн. So Financial Times-ыг сая энэ 7 хоног уншижсэн чинь Английн засгийн газар нөгөө нэг доор нь House of Lords гэдэг байгаа. Тэр House of Lords гэдэг одоо PM-үүд гэсэн үг тийм. Тэднэр нь болохоор social media-г 16-аас доош насны одоо хүүхдүүдэд энэ жилдээ багтаагаад одоо байнлах буюу одоо хориглоно гэсэн шийдвэр бол гарсан байгаа. Англид бас уу? Англид сая гарсан. Яг энэ 7 хоногт. Тэгээд тэрэн дээр болохоор Английн ерөнхий сайд Starmer гэд залууга тий. Starmer болохоор за энэ жилдээ ерөнхийдөө бас 16-аас доош насны social media-г ерөнхийдөө хориглох энэ үйл ажиллагааг ерөнхийдөө аваад явж байгаа гэд. Тэгээ энэ мэдээг бол энэ 7 хоногт гарсан тийм ч учраас энэний талаар бас ярих хэрэгтэй болов уу гэж бодсон. Гэхдээ чиний хэлж байгаа Австрал болохоор түрүү жил 12 сард бол аль хэдийн бол шийдвэр нь гараад бас нэлээд том давалгаа үүссэн. Тэгээ тэр давалгаа үүсгэхээс өмнө бол ерөнхийдөө яг энэ бүр улс орны хэмжээнд, засгийн газрын хэмжээнд social media-г бүхэлд нь одоо бандлах тий хориглох гэсэн тийм ер нь яриа бол баг гардаггүй байсан. Яг гардаг байсан байж магадгүй гэхдээ хинч яг ингээм амьдрал дээр бол хэрэгжүүлээгүй. Тэгсэн чинь Австралийн ерөнхийлөгчийн билүү энэ тэр том хүмүүсийнх нь хажуудах нэг эхнэр нь нэг ном уншиж ирсэн юм билэ. Зүгээр өөрийнхөө одоо амралтаараа тэгээд эхнэр нь ном уншиж ирсэн чинь тэр ном нь болохоор одоо social media одоо тий тинейжер монголоор юу гэдэг
Өсвөр насныханд ер нь ямар одоо үүр дагавартай вэ те одоо муу үүр дагавартай вэ гэд тэр номыг ерөнхийдөө уншаад тэр ихнэр нь за энэ бол өстой байж болохгүй мэнэ чи ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй гэд тэгээд тэрэн дэшегээ явсараад Австралийн засгийн газар дээр очиад ихнэр нь ном уншаад тэгээд сошиал медиаг бандцсан байгаа байхгүй ер нь бол за тэгэхээр ямар улс орнууд өнөөдөр бол яг иймэрхүү зүйлүүдийг хэрэгжүүлж байна гэхээр чиний хэлсэн шиг за Австрали бол аль хэдийн 2025 оны 12 сарын 10-нд бол аль хэдийн энийг бол имплементацад хийцэн байгаа. За тэгээд тэрнээс хойш өнөөдрийг хүртэл бол нэг 4.7 сая орчим аккаунт бол аль хэдийн одоо deactivate буюу хориглогдсон, хаагдсан бол байгаа юм билэ. За тэгээд Англид бол би дөнгөж сая ярьлаа те. Францд болохоор Франц ерөнхийлөгч Макрон бас саяхан бол хэлсэн. За тэгээд Францын өөрийнх нь бас National Assembly гэдэг байгаа. Тэр нь бол бас энэ жилийн одоо яг 1 сард 2026 оны 1 сард social media-г бол бас ер нь бол хориглоно гэж хэлсэн байгаа. Тэгээд Макроны хувьд бол our children's life is not for sale гэд ерөнхийдөө юу гэсэн үг вэ гэхээр одоо манай бидний одоо англичуудын одоо насан туршаагүй одоо хүүхдүүдийн маань амьдрал бол тэ энэ big tech компаниудад бол борлуулагдах одоо commodity бол бишээ бүтээгдэхүүн бол бишээ гэж хэлсэн байсан. За тэгээд энэний араас ч гэсэн Денмарк, Норвей за тэгээд Хятад улсууд Хятад ч гэсэн ингээд араас нь ингээд явж байгаа. Хятадын хувьд бол арай жоохон өөр юм бэлээ. Миний анзаарснаар Хятад бол ингээд яг бүх одоо арт түмнийхаа яг 16 наснаас доош бүх арт түмэнд бол одоо яг бан бол хийгээгүй илүү зүгээр нэг parental controlтэй байдаг шүү дээ. Одоо Netflix дээр ингээд чи kids гэдэг нэг байдаг шүү дээ тий. Тэр шиг social media дээр болохоор parental controlтэй яг kids буюу арай нэг одоо modify хийсэн арай өөр version гаргаад явж байгаа юм билээ. Таашаа нөгөө ингэж ярьлаа шээ 4.1 хэдэн сая хэрэглэгчдийг одоо бандцсан гээд яг ингээд зүгээр боддоор төсөөлөд үзэх юм бол одоо яаж бандаад байгаа юм те эсвэл ингээд аппликейшнийг бандаад байгаа юм уу энэ нөгөө сошиал медиа одоо networking те одоо Instagram, TikTok гэдэг ч юм уу Facebook гэдэг ч юм уу аль эсвэл бүр ингээд IP хаягийг бандаад байгаа юм уу бандуулж байгаа app гэж байна. Гайгүй зүгээр бандуулаагүй app гэж байх шиг байна. Тэгээ тэрийг бас хальт сонирхсан. За бандуулж байгаа app-ууд нь болохоор social media app гэж байгаа. Тэгэхээр энэ дотор бол мэдээж Meta-гийн буюу одоо Meta-гийн suite of products гэх тээ бүтээгдэхүүнүүд байгаа. Тэр дотор нь Instagram байна, Facebook байна, Thread байна. Энэ гурлаа Австралийн хувьд бол бандуулсан байгаа. За тэгээ video entertainment гэдэг тээ тэр дотор бол TikTok байна, YouTube байгаа. Тэгээд бас Twitch байгаа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд бол болохгүй. За тэгээд бас одоо real time community буюу илүү одоо нийгэм дээр бас тулгуурсан аппууд бас байна. Тэрэн дээр бол Snapchat байна, Twitter хүртэл байгаа, X байгаа, тэгээд Reddit байгаа. Тэгээд Kick гэж би напиг сайн мэдгүй Kick байгаа. Тэгээд YouTube болохоор бандуулсан ч гэсэн YouTube нь арай жоохон өөр юм бэлээ. YouTube болохоор хүүхэд ороод YouTube-ыг бол нөгөө guest байдлаар үзэж болно. Тэгтээ яг өөрөө аккаунт нэгээд тэгээд тэрэн дээр болохоор verify хийгээ comment дээр бол бичиж болохгүй гэд. За тэгээд зарим аппууд болохоор бандуулаагүй. Тэрэн дээр бол одоо нөө бүх мессенжерүүд бол бандуул одоо WhatsApp, Squall одоо Facebook-ийн мессенжер ч юм уу те Google-ийн одоо бүтээгдэхүүн ч юм уу Duolingo, Headspace ч юм уу эдгээр бол бүгд ерөнхийдөө бол бандуулаагүй. 16 нас хүрсэн үү үгүй юу гэх тэр нэг verification явагдаад байна шүү дээ те. Тэрэн дээр бас нэлээд том асуудал гараад байгаа юм шиг үлээ. Ер нь хэн verify хэрэгтэй аав ээж нь verify хийх хэрэгтэй юм уу? Засгийн газар verify хийх хэрэгтэй юм уу? Эсвэл технологийн компаниуд нь өөрсдөө verify хийх хэрэгтэй юм уу? Тэгээд одоо нэр Америк бас шүүхээр Meta-гийн нөгөө Mark Zuckerberg-ийг яг энэ асуудлаар бол дуудаж байгаа. Тэгээд хизээ үлээ ямарсан тэр уулзалт бол болно. Тэгээд тэр хилцүүлэгтэр Meta-гийн талаас ч юм уу big технологийн компаниудын талаас болохоор эднэр бол бидний буруу биш ээ. Засгийн газар юм уу те тэднэр энэ 16 насныхаа ч юм уу тэр одоо нөгөө насны тэр verification эдрийг илүү засгийн газар тухайн одоо нөгөө эрх зүйн орчнууд бол бүрдүүлэх хэрэгтэй байсан. Технологийн компани бол энэ дээр бол хариуцлага үүрэхгүй гэсэн нэг тиймэрхүү талаараас байр суурьтай тиймэрхүү талын яриа гарч магадгүй юм шиг байл тий. Жохон гайхал юм л да нөгөө миний бодлоор бол одоо яг надад нөгөө тоо байхгүй ч гэсэндээ ихэнх одоо сошиал медиа хэрэглэгчид бол хүүхдүүд байгаа гэж би бодож байна. Ялангуяа одоо TikTok ч юм уу те эсвэл бол Instagram ч юм уу те
хүүхдтэй авах гэж бодож байна. Яагаад юу ингээд одоо сошиал орчныг бандах болоод хэрвээ ямар одоо дутагдал гарсан болоод те 16 нас те бараг ингээ 12-оос 14 нас бол 15 6 нас бол сошиал медиа идэвхтэй хэрэгэлдэг одоо нас болчиход байгаа шүү дээ те. Тэгэхээр ямар шалтгааны улмаас энэ концептыг гаргаад ирвэ? Яг зүгээр ингээд миний бодлоор ингээд зүгээр 5 6 ингээд хараад үзэхээр харин те зүгээр манай бага насны хүүхдүүд сошиал медиа дээр бол хит их цагаа өрж ин те тэгээд тодорхой хэмжээний бас нөгөө addiction буюу донтолт бас явагдаж байгаа. Тэгээд тэр дотор одоо гарч байгаа контентууд бүгд яг одоо тухайн хүүхдэд яг эерэг нөлөөтэй одоо хэрэгтэй мэдээлэлүүд үгүй юу? За бүр зарим нөхцөлд бол бүр harmful те бүр dangerous ингээд чамд бүр аюултай хүртэл ингээд мэдээллүүд тэнд явж байгаа. Тэгээд тэр бүгдийг ерөнхийдөө ингээд регуляц хийхэд маш хэцүү. Тийм ч учраас нэг мөсөн зүгээр бүхэлд нь ерөнхийдөө 20-50 гэсэн санаа баг гарч ирсэн юм шиг байна. Тэгээд яг энэ дотор бол зарим нэгэн статистикуд байна л да. World Health Organization гэдэг байгаа тий. World Health Organization-аас болохоор гарсан нэг статистикийн хувьд бол одоо нийт насанд хүрэх өсвөр насны 11-аас 13% нь ерөнхийдөө addiction like symptom гэсэн байгаа. Энэ нь болохоор донтолтын шинж тэмдэгтэй ерөнхийдөө болсон гэж байгаа тий. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ social media-г хэрэглэж байгаа одоо энэ хэрэглэлтэй өөрөөсөө контрол хийх чадваргүй болсон гэсэн үг. Тэр нь юу гэсэн үг нөө doom scroll гэсэн үг тий. Ингээ баян хідэн ч цагаар одоо scrollтод байгаа. Тэрийг ерөөсөө өөрөө одоо болж чадахгүй. Яг бол тэр бүх алгоритм нь social media компаниуд чинь тэрийг л бол контрол хийж чадахгүй. Хоёрт болохоор аав ээж нь за наадхаа бойл гэдээ уц муцыг хураахад одоо яг нөгөө нэг донтцсон хүн шиг withdrawal issue-тэй гэж байгаа хгүй бүр ингээд байж чадахгүй. Тэрнийг ингээ бүр ууралж муурлаад тий. За тэгээд мэдээж тэр нь эргцүүлээд орой унтахгүй. Тэгээд унталт маш багтай. За тэгээд тэрнээсээ болоод сургуулийнх нь бас нөгөө нэг бүтээмж идэр нь бас хамаагүй муудсан, сургалт нь бас муудсан гэд тиймэрхүү зүйлүүд бас гарсан байна. За тэгээд ерөнхийдөө нийт энэ eSafety гэдэг бас нэг компани, тэр компани бас нэг статистик гаргасан байсан. Тэрний үзүүлэлтээр болохоор 14-өөс 17 насны хүүхдүүдийн нийт одоо 3-2 гэсэн үг. Бараг 66% нь болохоор энэ social media дээр болохоор одоо extremely harmful маш аюултай одоо контентуудыг бол харж байна гэж байгаа байхгүй. Тэгээд тэр нь дотроо болохоор self harm гэж байна. Тэр нь болохоор өөрийгөө одоо гэмтэх маягийн контентууд ч юм уу те. Эсвэл drug abuse ч юм уу те. Drug abuse. Тэгээ гурав дахь нь болохоор violent imagery гэдэг бүр илүү одоо аюултай бүтээгдэхүүнүүд бас тэнд хүчирхийллийн шин чанартай мэдээллүүд бас зөндөө байсан байна гэж. Энэ дээр бүр ингээд доошгоо ингээд би хараад үзэхээр бүр dark ингээд юмнууд бол байгаа. Тийм ч учраас ерөнхийдөө бол бандад ах шиг байна. Зөв. Тэгэхээр миний бодлоор л байгаа зү одоо ингээд яг ингээд бандсан ч нэг тийм өөрчлөлт гарахгүй юм шиг л зүгээр би хувьяасаа бол гэж бодсон л да. Яг хятад интернет бол тэгдэг шүү дээ. Хятад бол нөгөө одоо Facebook ч юм уу Instagram энэ төр ажиллахгүй. Тэнгүүж VPN ашиглаад ордог. Тэгээ баг хэрэгжлийн доон баг ихсэж гэнэ үү яаж юм. Тэгэхээр яг үнэндээ ингээд эдгээр одоо өсвөр насны хүүхдүүдийг сошиал медиа хэрэглэгийг хориглох нь одоо зөв буруу юу гэдэг дээр миний хувьд бол бас эргэлдэж байна л да. Зүгээр бодоод үзэх юм бол одоо ихэнх нөгөө креатив салбар малбарын хүүхдүүд те хүүхдүүд чинь сошиал медиа ашиглаад өөрсдөө хөгжүүлж байгаа те. Тэгээ энэ дээр бас зөв буруу юу гэдэг нь хин ч хэлж мэдэхгүй л ахaltaа. Гэхдээ тэгэл одоо хууль эрх зүйн талаас бол шийдвэрлэж байгаа. Таны хувьд юу энэ шийдвэрийг юу гэж бодож байна? Хэрвээ Монголд бас ашиглахыг нь одоо хязгаарлал та яаж хүлээж авах вэ? Тийм, ер нь маш олон хүн бас чамтай яг одоо ижил бодолтой байгаа. Хэрвээ сошиал медиануудыг шууд ингээд бандчих юм бол тэгтээ тэргүй хүмүүс VPN хэрэглэж нэ л гэж байгаа байхгүй хүүхдүүд. Илүү одоо tech savvy хүүхдүүд те. Тэрнийг статистикаар харах юм бол одоо нийт хүүхдүүдийн 15-аас 20% нь тэгтээ тэргүй VPN-ээр сошиал медиа руу ороод эхэлсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр нийт чи 100%-ыг бандлаа гэхэд тэгтээ тэргүй 20% нь тэгтээ тэргүй хэрэглэн гэсэн нэг судалгаа байна нэгдүгээр. Хоёрдугаарт болохоор
бид нэр ингээд сошиал медиагийн дандаа муу талуудыг л яриад байгаа. Гэхдээ эерэг талууд бас зөндөө байгаа тий. Тэн дээр ингээд нийгэмшил үүсэж чинь, community үүсэж чинь, тэн дээр бас зөндөө олон үйл ажиллагаанууд явагдаж чинь. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг алдснараа одоо шууд бандхаар чинь одоо 13-аас 15 настай хүүхдүүд те энэ хүүхдүүд чинь тодорхой хэмжээний бас өөрсдийнхөө энэ нөгөө community loss буюу энэ нийгэмшлээ бас тодорхой хэмжээнд алдаж байна гэж бас хүмүүс харж байгаа. Гурав дахь нь тэгээд чиний яг хэлсэн бол зөв. Энэ бол энэ social media гар ерөнхийдөө хүүхдүүд өнөөдөр бас суралцж чинь те educated болж чинь ирээдүйд tech savvy байж ирээдүйд ажилд орох боломж нь бас нэгдэж чинь тий. Тэгэхээр 16 нас хүртэл нь ингээд бүх технологийн сошиал медиануудаас бандчих юм бол эдгээр чинь эргээд ирээдүйд ерөнхийдөө ажлын талбарт бас одоо өрсөлдөх чадвартай байх уугүй юу гэдэг дээр ч гэсэн бас хүмүүс санал бодлоо илэрхийлж байх шиг. Тэгэхээр 100% бандах нь зөв үү? Эсвэл бас яг одоогийн байдлаар ингээд явах нь бас өөрөө бас айгүй риск өндөртэй байна тий. Тэгэхээр одоо хиттэн хийж байгаа шиг тий ямар нэгэн байдлаар модерат хийгээд одоо Netflix-ийн Kids шиг social media-гийн хувьд бас Kids шиг илүү модерат, илүү регуляцтай байх хэрэгтэй ч юм уу? Бас сайн мэдгүй л байна. Гэхдээ ямар ч лээсэн яг өнөөдөр бол маш рисктэй байна. Яг өнөөдрийн байдлаар бол байж болохгүй. Big tech компаниуд, засгийн газрууд ямар нэгэн байдлаар одоо юу хийх хэрэгтэй те. Ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй. Гэхдээ 100% бандах нь өнөөдөр бас яг зөв хариулт нь үгүй юу гэдэг дээр те. Зөв үгүй юу сайн мэдгүй л. За окей баярлалаа тэгвэл хоёлаа шууд сүүлийнхаа сэдвээр оръё. Окей. За Amazon 16,000 ажилчтай явууллаа. За энэ юу болоод байна? Энэ ингээ хоёулынгийн дандаа нөгөө ялч одоо химэл яваханы нөгөө нэг зэрэг тал нь ийм болоод байгаа шүү дээ. Тэгээ ажлын байр гэдээ хоёулаа ихэнх бараг сэдвүүд дээр зөндөөл ярьжсэн. Тэгээ сарын өмнөөс бараг Amazon-ы халалт одоо энэ 2 дугаар ээлжийн 16,000 ажилтныг халах шийдвэр ер нь яригдаж эхэлсэн. Тэгээ би нөгөө сайн нэг Япон явж ирсэн шүү дээ. Тэгэхэд Amazon-ы офис дээр очиход Amazon-д ажилладаг монгол их хэлжсэн байхгүй ингээд 10 сард ингээ халт явагдсан. Тэгээд багийнх нь хүмүүс ингээд ер нь халагдсан. Ер нь шууд ингэж халж байгаа тийм. Гэхдээ бас шууд халаагүй пакэжтэй мэдээж те зүгээр ингээд халчихгүй тэгээ хэлжсэн. Тэгээд сая бас энэ 7 хоногт ямар мэдээ гарваа гэхээр ер нь энэ оны 1-р сард Amazon ойролцоогоор 16,000 ажилчдыг нь бол ажилчдыг халж байгаа юм байна гэдэг шийдвэрийг бол гаргасан. Тэгээ энэ дээрээ ямар одоо юуг хэлсэн бэ гэхээр учир шалтгааныг хэлсэн бэ гэхээр 1-р бүтцийн шинжилт бол хийгдэж байгаа те илүү одоо нэг ажилтнад ногдох үр бүтээмжийг бол нэмэгдүүлнэ. Хоёрдугаарт бол мэдээж нөө цар тахлын үеэр болвол юунууд Amazon-ы ажилчдын та бараг нэг дахин нугарч өссөн юм байна. Тэгээ цар тахлын ажилчдын ковид үеэр гэсэн үг. Тэгээ ковид үеэр өссөн нөгөө ковид үеэр ч нөгөө илүү хүргэлттэй веб суртаа технологиуд бол илүү хөгжижсэн. Тэгээ энэ дээр бол хүмүүс нэлээд нэмж авах шаардлагатай байсан учраас хүмүүсийн нэмж авсан. Тэгээ энэний одоо үр дүнгээр бол одоо ингээд чимээгүй халт үргэлжилж байгаа буюу хоёрдугаар нь бол тэр гэж тайлбарлаад байгаа юм байна. Тэгээ гуравдугаар нь мэдээж энэ нөгөө компани роботжуулалт, автоматжуулалттай холбоотойгоор гэж тайлбарласан. Гэхдээ үндсэн шалтгааныг бол хизээч хэмэл яваханд бол компани ууж тайлбарлаагүй. Тэгээ судлаачид бол мэдээж энийг бол яалтчгүй хэмэл яваханы одоо өсөн нэмэгдэлтэй холбоотойгоор гаргаж байгаа шийдвэр юм а гэдгийг бол танилцуулаад гаргаж ирээд байгаа юм билээ. Хоёулаа ч нөгөө яг он гараад хамгийн ихний сэдв дээр болохоор 2026 онд ер нь юу болох вэ гэсэн өөрсдөө таамаглаа гаргасан. Тэрэн дээр болохоор 2026 онд одоо хамгийн амжилттай явах хувьцаа дээр болохоор Amazon-ыг хальт ярьсан тийм. Тэгээ Amazon-ыг яагаад хальт ярьсан бэ гэсэн чинь Amazon чинь ерөнхийдөө нийт Америкийн нийт роботын баг хэдэн үе гэсэн байлаа хоёлаа 40-60% гэж хэлсэн тийм. Ямарсан 1 сая роботтой гэж хоёлаа яг ярьжсэн тийм. 1.5 сая робот Америкт дээр 1 сая Amazon гэдэг тийм. Тэгээд энэ 1 сая робот нь одоо Amazon-ы арт талынх нь тийм одоо дэд бүтц болон logistics тийм warehouse эдгээр тэд бүгдийг ерөнхийдөө хамаагүй сайжруулна илүү efficient болох нь. Тэгээд тэрнээсээ team ч учраас нөгөө өөрсдийнх нь одоо ашигийнх нь маржин нь хамаагүй өндөр болно. Team ч учраас өнөөдөр Amazon энэ жил бол маш том бас нөгөө хувьцааны том өсөлттэй байж магадгүй гэж ярьж ийсэн. Тэгээд хоёлаа бас тодорхой хэмжээгээр бас ажилчтай хална гэсэн чинь одоо яг 16,000 ажилчтай ингээд халаад эхэлсэн байна. За тэгэхээр миний хоёр дахь асуулт болохоор яг хэн халагдаад байна тий? Хэн халагдаад байна? Тэгэхээр ялч нөө 30,000 ажилтныг хална гэдэг 10 сард 14,000 ажилтныг халсан 16,000 гэдээ үргэлжилж байна. Тэгээ энд голчлон одоо өртөж байгаа ажилчид бол нэгдүгürt бол нөгөө
AWS дээр ажилладаг өвлийн технологи дээр ажилладаг үйлчлэлийн үйлчлэлийн дээр ажилладаг хүмүүс бол нэгдүгээр тавьж энэ дээр нөгөө Alexa, Prime Video илүү Amazon-ы төхөөрөмжүүд дээр ажиллаж байгаа хүмүүс бол нэгдүгээр номероор илүү халагдж байгаа шиг байна. Хоёрдугаар бол зар сурталчилгаа, маркетингтэй холбоотой хүмүүс илүү ер нь бол халагдж байна. Тэгээ энэ дээр бодоод үзэх юм бол илүү нөгөө generative AI хөгжиж эхэлсэн тэр холбоотойгоор болж би зүгээр хөвдөө бол таамаглаж байна. За тэгээд яг үүнтэй бас уялдаад жоох нөгөө ковидын үедээ уялдаад ярихад бол хөргөлт нийлүүлэлтийн ажилчид буюу яг ингээд нөгөө юм хөргөж өгөөд авдаг ажилчид бол хэлтэст ажилладаг хүмүүс бол илүү халагдаад байгаа юм билэ. Тэгээ бас ингээд ярих юм бол нөгөө энэ чинь ганцхан Америкт болоод байгаа үг халагдаад байгаа юм шиг. Тийм халагдаагүй. Энэ чинь нөгөө юун дээр бас ярих юм бол ганц Америкт ийм юм болоогүй. Дэлхийд даяар болж байгаа баг энэ 16 мянган ажилчин чинь нэг их сонсогдоод байгаа мөртлөө яг Amazon-ы нийт ажилчдын баг 1%, 10% тэр хавцаага. Тэгээд бодоод үзэх юм бол Америк, за тэгээ Өмнөд Азийн орнууд, тэгээд мэдээж одоо Япон орж байгаа. Тэгээд Европын бас Amazon төвтэй салбартай улс орнуудад ингээд хаалтууд нь явуулж байгаа. Гэхдээ ингээд нэг 16 мянган ажилчин нэг өдөр байхгүй болгочихж байгаа одоо асуудал бол биш юм байл л дээ. Ер нь бол чимээгүй халт гэж нэрлэгдээд байгаа. Ингээд хүмүүсийг 100-аар нь ч 200-аар нь явуулаад 300-аар нь явуулаад ингээд байд юм бэлээ. Тэгээд ихтэй бас нэг талаасаа бодоод үзэх юм бол зүгээр чимээгүй халагдахгүй. Би халагдсан юм бол. Тэгээ бас бодоод үзэх юм бол байгаа зү. Нэг ийм тал байна гинэ. Бараг халагдж байгаа ажилчид нь ингээ happy байгаа гэж. Тийм үү. Тэгсэн чинь яаж яанаа гэхээр severance never сайн байгаа. Сайн. За 90 хоног дотор ингээ бодоод үзэх юм бол нэгдүгээр 90 хоногийн дотор хэрэг та ингээ ажил олж чадахгүй бол танд ингээ 90 хоногийн одоо цалинг чинь нэгдүгээр өгөн заяа. 3 сарын цалин. 3 сарын цалин. За тэгээд тэн дээр нэмэгдээд гинт ажлаас халагдахтай холбоотой нэмэлт тусламжуудыг чи өгч байгаа заяа. 3 дугаарт бол багц үйлчлэгээ буюу Amazon дээр авдаг байсан эрүүл мэндийн үйлчлэгээ, бусад ингээд сервисүүдийг нь өгч байгаа. Тэгээд бүр зарим Amazon орж байгаа юм аа. Бүр зарим тохиолдолд та ингээд тэрвээ ингээд 90 хоног дотор ингээд ажил олж чадаагүй надад ингээд ажил олдохгүй байна хэцүү гэх юм бол таны 12 сар хүртэлх цалинг бодож тооцоолж өгөх юм бэлээ. Тэгэхээр хүмүүс юу гэдэг байгаа гэхлээр нэг ингээд үзэл бодол нь юу гэдэг байгаа гэхээр баг Amazon-оос халагдаад нэг жил ингээ амарсантай тэнцэх хугацаанд ингээд халагдчихад ажилд орчвол ингээ happy юм биш үү гэдэг. Хэрвээ гэж санагдал. Илэрхийлээд байгаа юм билээ. За тэгээд сүүлийн асуултаар болохоор ерөнхийдөө дүр зураглал тренд те зөвхөн Amazon ч биш бусад компаниуд ялангуяа тех компаниуд тэд нэр ерөнхийдөө энэ жил яаж харагдаж байна? Илүү олон хүн халагдах гэж байна уу? Яах гэж байна? Тэгэхээр ер нь ингээд нөгөө компаниуд сая нөгөө хамгийн ихэнд дурдсан шиг хэмэл оюухантай холбоотой гэж зарлахгүй гаж гэсэндээ яалтчгүй нөгөө generative AI хөгжсөнтэй холбоотойгоор ажлаас халах одоо шийдвэрүүд бол гарч байгаа. Тэгээд ер нь бол энэ бас нөгөө томоохон хэмжээний 12 мянгаар нь халж байгаа. Тэгээ ганц Amazon биш л те 2021-2 оноос ер нь бол ингээд халтууд нэлээд хөрвүүлчихлээ. Жишээлх юм бол Meta гэхэд л одоо Facebook, Instagram байгаа те энд ажиллаж байгаа ажилчтайгаа 2000-аас 2022-оос 2023 оны одоо үед бол 21 мянган ажилтныг бол ингээд сомготгосон байх жишээ. Үргэлжлүүлээд одоо Google болвол 2023 онд ингээд нийт халагдсан цомготгосон оронтойг үзэх юм бол илүү 12 мянган ажилчид илүү нөгөө ингээд халагдсан байх жишээ. За тэгээ Microsoft гэдэг одоо Америкийн компани ингээд яриад унах юм бол 2023 онд 10,000 гаруй ажлын байрыг бол ингээд бас ингээд халсан. Тэгээд ингээд бодоод үзэх юм бол яалтчгүй ингээд тайлбарууд дээр ингээд өгж байгаа нь жишээлх юм бол илүү нөгөө хүний нөөц одоо хэмэл оюун ухаанд нөөцөө шилжүүлэх бодлоготой буюу одоо хэмэл оюун ухаанаар шийдвэрлэх асуудлыг ингээд ихсгсэнтэйгээр холбоотой зарим одоо ажлын байрнууд бол одоо шаардлагагүй болж байна гэдэг санааг илэрхийлээд байгаа юм билээ. Ажил цомгдохын үед юу болдог вэ гэхээр бол уламжлалт тогтолцоогоор нөгөө ажлын байрнаас халаад дараагийн одоо хүнийг ингээд томилдог болвол гол ингээд халагдаад байгаа шалтгаанууд нь бол тэр ажлын байрны оронтойг бүр байхгүй болгож байгаа буюу тэр ажлын байрыг бас ингээд халаад байгаа үзэгдэл ажиглагдаад байгаа юм билээ. Тэгээд жишээлх юм бол 2023 онд Microsoft 10,000 ажилчныг халсан ингээд OpenAI-тай хамтын ажиллагаа эхлүүлсэн болохоор энэ дээр Copilot бас ингээд нэмэлтээр орж ирээд хөгжүүлэгдээд илүү офисын орчин руу офисын орчныг автоматжуулахтай ингээд холбоотой ажил хаялт ингээд ажил цамхтгалт бол ингээд явагдсан гэдэг ч юм уу. Ер нь бол нэг дэлхийн тренд нэг ийшээгээ илүү чиглээд байгаа юм байна гэдэг санааг илэрхийлээд байгаа юм билээ. Надад зүгээр таалагдах ухаас илүү зүгээр тодорхой хэмжээнд санаа зовж байгаа нэг асуудал бол
хөрөнгө оруулагчтай байгаа. Тэгээд хөрөнгө оруулагчид урд өмнө яадаг байсан бэхээр тухайн компани ингээд томроод хүмүүс илүү одоо хайр хийгээд тэрэн дээр нь ингэж одоо баярлж хөрөнгө оруулагчтай тэр бол сайн мэдээ байдаг байсан. Одоо болохоор яг 180 градус хэрэгцээ ерөнхийдөө бол тухайн компани сайн байх хэрэгтэй. Одоо financially санхүүгийн хувьд тэгсэн мөртлөө бас цомгтголоо давхар одоо хийж явах хэрэгтэй. Яагаад гэвэл чиний хэлсэн шиг яг энэ хэмэл оюухны үед тийм учраас хөрөнгө оруулагчдыгаа баярлуулахын тулд энэ big tech компаниуд, консалтинг зөвлөх үйлчилгээний компаниуд, хөрөнгө оруулалтын компаниуд эдгээр бүгд ерөнхийдөө баг хүссэн үсээгөө өөрсдийнхөө ажлын байрыг цомгтгож ийж одоо хөрөнгө оруулагчдын одоо тэр нэг одоо credibility итгэлийг ингэж авах гэдэг аахгүй баярлуулах гэдэг. Тэгээ тийм учраас маш олон компаниуд ерөнхийдөө баг хүссэн үсээгөө тэр хэмэл оюух нь ажилласан ч байсан хамаагүй ажилласан ажиллаагүй хамаагүй ерөнхийдөө ингээд цомгтголыг бол маш их хэмжээгээр хийж байгаа юм дүр зураг бол харагдаад байна. Тэгэхээр тийм ч учраас миний бодлоор бас чамтай санал нэг байна. Энэ жил бол бид нэр илүү олон нэлээд олон иймэрхүү үйл явдлууд бол харах байхаа гэж бодож байна. Тэг эцэст нь хэлэхэд нөгөө юм билээ. Хэмэл одоо ингээд нөгөө олон ажилчдын ингээд бүр халаад байгаа шүү дээ. Тэг яг хөө ингээд компани нийт ажилчдын хэдхэн хувь боловч яг үндсэндээ нэг 10,000 гаруй 20,000 гаруй ингээд хүмүүсийг халаад байгаа үр дүн нэг 4-5 жилийн дараа гарч ирд юм байна л да тий. Яг хөө мэдээж ингээд офисын орчинд жишээлбэл ингээд бүтээмжийг сайжруулж гинөө үгүй юу гэдгийг бол хэмжиж болно. Гэхдээ нэг 4-5 жилийн дараа бол аль нь илүү бүтээмжтэй байгаа вэ гэдгийг хэмжиж болдгоо гэсэн санааг илэрхийлж илээ. Тэгээд ажил одоо цомгтголтой ярихад юм байна. Тэгээд хэрхийг одоо ирээдүйн мэдчихдээ. За. Окей. За тэгээ энэ 7 хоногийн үндсэн 4 мэдээ. Одоо тийм байлаа. Тэгээд эх 7 хоногт олцъя. За тэгэхээр. За баярлалаа. За bye.